За, өнөөдөр Монгол холбооноос зохион байгуулж байгаа Америк Нэгдсэн Улсын Лас Вегас хотод арга хэмжээ маань үргэлжилж байна. Тэгээд энэ арга хэмжээ маань бол бас Америк Нэгдсэн Улсын бизнесийг хэрхэн хийх вэ? Монгол руу бас бизнесийг хэрхэн хийх вэ? Монголч худалдаа хөрөнгө оруулалтын ажиллагааг хэрхэн сайжруулах вэ гэдэг сургалт арга хэмжээ байсан. Тэр арга хэмжээний нэг хэсэг бол Лас Вегас худалдаа авч өнөөдрийн танхимын гишүүн байгууллагын бизнес эрхлэгчтэй бас энэ онцлог network гэх тийм хөтөлбөр ингээд багтсан байна. Тэгээд бидний ард бол Лас Вегас хотын маш олон төрлийн бизнесмэнүүд нь ажиллаад гарч хурж ирэнгүүтээ зангиагүй, бас зарим зангиатайгаа юм уулзалтаа бас ингээд хийж байгаа. Энэ дотор бизнесийн хамтрагчтай бас ингээд олох, хоорондоо танилцах, нөхөрлөх тэр боломж орж байгаа. Сургалт яг ингээд бодит байдал тусалсан practice буюу одоо тэр хосолсон юм арга хэмжээ гэх юм. Америк бол бас энгийн бүх зүйлийг анхан байдлаар бас хийдэг. Албан бусаар ч гэсэн бас танилцсан бизнес тийм байна. Лас Вегас хотын худалдаа аж ахуйн танхимын гишүүн байгууллага буюу Лас Вегас хотын бизнес үйлчлэлд танилцж байна. Манай танилцж байна. Тэгээд олон олон бизнесүүд илүү ойр хотын танилцах арга хэмжээ маань хэрэгжилж байна. А ер нь энгийн юм байт юм байна.